Улсын хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг хуулийн төл нэвтрүүлгийн ээлжид дугаарыг хүргэж байна. Энэ удаагийн дугаараар үндэсний төлбөрийн системийн тухай хуулийг танилцуулахаар бэлтгэлээ. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд санал авч байна. Иргэн та саналаа. Улсын хурлын аль бие осны форум цаг парламент цагийн манай цахим хилэлцүүлгийн системээр Монгол шуудан компаний бүх салбаруудаар Facebook дэх үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт пэйж хуудасаар гар утасны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт аппликейшнээр Монгол улсын төрийн ордонд өөрийн биеэр авчирж өгөх боломжтой. Саналыг 2017 оны 9-р сарын 10-ны өдөр хүртэл хүлээн авна. Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд иргэн та саналаа заавал өгөөрэй. Монгол улсын их хурлын тамгын газар. Үндэсний төлбөрийн системийн тухай хуулийг засгийн газраас 2016 оны 12-р сарын 28-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн юм. Улсын их хурлаар 2017 оны 5-р сарын 18-нд баталсан 2018 оны 1-р сарын 1-ээс дагаж мөрдсөн. Уг хууль нь 11 бүлэг 45 зүйлтэй. Энэ хуулийн зорилт нь Монгол улсын үндэсний төлбөрийн системийг удирдах, зохион байгуулах, зохицуулах, хяналт тавихтай холбогдсон харилцааг зохицуулахад оршиж байна. Үндэсний төлбөрийн системийн тухай хууль ямар харилцааг зохицуулах вэ? Хэрэглэгч нь хэн байх вэ? Хууль хэрэгцнээр нийгэмд ямар ач холбогдолтой вэ? Эдгээр асуултын хариуг энэхүү нэвтрүүлгээр хүргэх болно. Хуулийн ажлын хэсгийн ахлагч, улсын хурлын гишүүн Жавхлан үндэсний төлбөрийн системийн тухай хуулийг батлах болсон хэрэгцээ, шаардлагын талаар энэхүү ярьлаа. За, үндэсний төлбөрийн системийн хуулиуд өнгөрсөн аварын чуулганаар амжилттай батлагдсан. Тэр энэ хууль маань бол цоошин одоо зохицуултуудыг хуульчилж байгаа зүйлээс огт биш. Аль 1990 оноос хойш Монгол улсын банкны систем маань төв банк, арилжааны банкуд гэсэн одоо хоёр шаталтай болсноос хойш одоо хийгдэж ирсэн, өдөр тутмын одоо банкны арилцагчны хооронд хийгдэж ирсэн, банк хоорондын хийгдэж ирсэн, банк хоорондын зах дээр хийгдэж ирсэн бүх төлбөрийн системийг одоо тэр үйл ажиллагааг зохицуулж өгж байгаа ийм одоо хууль юм аа. А тэгэхээр энэ нь бол одоо хуульчлагдаагүй хэдий ч энэ олон жил бол төв банкны журм дүрмийн хүрээнд зохицуулагдаж ирсэн. Маш сайн зохицуулагдаж ирсэн. А гэхдээ өнөөдөр бол энийг одоо заавал иргэцэн орчны одоо боловсруулж хуульчилж өгөх шаардлага гарч ирж байгаа юм аа. Яагаад вэ гэхээр энэ зах зээл маань өөрөө бол өдөр цаг тутам маш их өргөсөж ирж, маш том болж ирж байгаа. За, 2016 оны статистик харах юм бол манай төв банкны одоо үндэсний төлбөрийн системээр нийтдээ 75 их 80 төгрөгний за 54 сая ширхэг гүйлгээ зөвхөн одоо жижиг гүйлгээний системээр явсан байгаа юм. За, энэ нь одоо 5 жилийн өмнөхтэй харьцуулах юм бол бүр 10 дахин нэмэгдсэн ийм статистик гарч байгаа. Тэр нэг талаар одоо ингээд трафик бөөгнөрл нэмэгдэж байна. Энэ нөгөө талаараа цоо шин бизнесийн орчныг бий болгож ирж байгаа. Одоо мэдээлэл технологийн төлбөр тооцооны систем эрхэлдэг ийм одоо сонирхолтой ийм чиглэл ажиллагаа явуулдаг ийм одоо бизнесийн байгууллагуудад маш том боломж нээгдэж ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ одоо зөвхөн банкны төлбөрийн одоо арилцагчийн төлбөрийг наашин цааш ажилуулхаас гадна энийг тойроод бол маш олон төрлийн одоо дагсан ийм бизнесийн орчууд нэмэгдэж байгаа учраас төлбөрийн систем, арилцагчийн одоо нууцлал, хамгаалалт, замун шинээр одоо нээгдэж байгаа энэ зах зээлийн бүрэн зохицуултуудыг хийх зайлшгүй шаардлага бий болж ирж байгаа учраас энэ бол зайлшгүй шаардлагатай гарч ирж байгаа юм уу. За, дээрэс нь энэ банкны төлбөрийн систем маань өөрөө технологи дагаж хөгждөг ийм тогтолцоотой. Тэгэхээр энэ технологи бол ерөөсө цаг минут тутам шинжлэхдэж байна, хөгжиж байна. Тэр энийг дагаад төлбөрийн систем, банкны үйлчилгээ бас өөрчлөгдөж байх ёстой. Тэгээ банкны шаардлага төрүүлж явах уу, эсвэл технологи төрүүлж явах уу? Энэ бүгдийг одоо зохицуулах хууль зайлшгүй шаардлагатай. Шинэ бүтээгдэхүүн бүр зориулагдсан хууль яваад байгаа юм бид зохицуулж дийлэхгүй шүү дээ. Тэгэхээр ерөнхийн энийг одоо сайн зохицуулсан ерөнхий одоо суурь тийм хуулийг гаргаж өгөх нь бол зайлшгүй өнөөдрийн шаардлага юм л да. Тэгэхээр өнөөдрийн энэ хуулиараа бол бид аль болох одоо энэ бүхнийг зохицуулах гэж хичээлээ. Зүгээр цаашдаа энэ одоо хууль маань амьдрал дээр гараад шүү сайжруулах, засаж янзлах зүйлүүд бол мэтэж одоо зөндөө гарна. Тэр бүрт нь одоо энэ хуулийг дахиж эргэж харж сайжруулж босруулж явж явах ийм шаардлагатай. Үндэсний төлбөрийн систем гэж юу хэлэх вэ? Энэ асуултад Монгол банкны дэд ерөнхийлөгч Лавгсүрэн хариулт өгсөн юм. Яг өнөөдөр Монгол улсад байгаа одоо гол төлбөр тооцоо хийдэг мөнгө маань бол төгрөг шүү дээ. Тэгэхээр одоо ингээд төгрөгөөр хийгдэж байгаа энэ бүхэл харилцааг одоо нэг газар зангиддаж байгаа. Энэ маань өөрө Монгол улсын төв банкн дээр одоо Монгол банкн дээр бүх төлбөр тооцоог цөөн байгуулж явуулж байгаа.
Тэгэхээр энэ төлбөр тооцоо маань хэний хооронд явж байна гэхээр эхлээд юуны төрөө одоо гол оролцогч нь одоо энэ төлбөрийн системд оролцогч болсон банкуудын хооронд явж байгаа. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад байгаа 14 арилжааны банкны хорон төлбөр тооцоо явж байгаа. Тэгэхээр энэ банкны мөнгө төлбөр тооцоонд одоо бодлого хөгжлийн банк юм уу, хаан банк юм уу, эсвэл одоо голомт банк одоо өшөө олон манай олон банкуд байна шүү дээ. 14 банк. Энэ банкны л мөнгөнүүд хооронд яваад байгаа гэхээр үгүй банк гэдэг нь өөрөө нэг санхүүгийн зуучлагч, нэг банкнд өөр харилцагч болсон аж ахуй нэгж байдığım уу, иргэд байдığım уу. Тэр хүмүүсийн л мөнгийг хооронд нь дамжуулж байгаа байхгүй. Тэгэхээр ямар хүн хооронд аж ахуй нэгж гэрээ хийж юм уу, эсвэл худалдан авалт хийгээд одоо жишээлбэл талх үйлдвэрлэдэг компани гурилаа худалдаж авах гээд тэгэхээр энэ хоёр аж ахуй нэгжийн данс харилцах данснууд нь хоёр өөр банкн дээр байх юм бол тэгэл хоёр банкны хооронд л гүйлгээ хийн. А энэ гүйлгээ бол хоёр банкныхаа хооронд ингээд машинаар зөөчдөг биш. Ингээд бэлэн бүсаар төлбөр тооцооны системээр дамжиж явдаг. Тэгэхээр энэ системийнх нь энэ бүх цохон байгуулалт ингээд төв банкн дээр хийгдэж байгаа. Тэгэхээр бол энэ төлбөрийн систем маань өөрөө энэ одоо аж ахуй нэгж иргэд одоо хувь хүмүүсийн хоорондын төлбөр тооцоог төв банкар дамжуулж гүйцэтгэж байгаа энэ том үндэсний системийг хэлээд байгаа. Үндэсний төлбөрийн системийн тухай хууль нь нийтлэг үндэслэл, үндэсний төлбөрийн систем дэх Монгол банкны бүрэн эрх оролцоо, зөвшөөрөл, аутсорсингийн үйлчилгээ авах, гэрээд төлөөлөгчөөр дамжуулан төлбөрийн үйлчилгээ үзүүлэх, системийн дүрэм, хэрэглэгчийг хамгаалах, үндэсний төлбөрийн системийн хяналт, мөнгөн хөрөнгийн цахим шилжүүлэг, цахим мөнгө, төлбөр тооцоо, үр дүнгийн тооцоолол, төлбөрийн эцсэлэлт, датан буулгах, дахин хөрөнгөжүүлэх үед авах арга хэмжээ, бусад гэсэн 11 бүлэгтэй. Бүлэг тус бүр ямар харилцааг хэрхэн зохицуулахыг зааж өгсөн юм а. Тэр энэ хуульны зохицуулж байгаа бас нэг өөр зүйл бол энэ төлбөрийн систем дотор оролцогчны энэ төр субъектүүдийн одоо статус, оролцоо, эрх үүргийг нь маш тодорхой болгосон байна. Төв банк юугаа хийх үү, хэнийг нь оператор хийх үү, ямар оролцогч нар байх вэ, эцсийн хэрэглэгч нь хэн байх вэ? Тэгэхээр одоо бол манад явж байгаа систем нь их тодорхой л доо. Төв банк бол одоо ерөөхөө оператор хийн, ерөөхөө зөвшөөрлийг өгдөг. За банкуд бол мэдээж оператор хийн. За энэ донд мөн бас хувийн сектороос энэ одоо бизнесийг одоо сонирхсон энэ төлбөрийн системд оролцох хүсэлтэй аж ахуй нүүжийн компаниудын шиг оржж одоо төв банкнд хандаад техникийн шаардлага бусад банкудтай одоо арилцсан ашигтай арилцсан одоо биенийгээ одоо үйл ажиллагаа дэмжсэн энэ чиглэлээр явах шаардлага гарах юм бол одоо энэ одоо үйл ажиллагаа оролцож болох ийм операторуудыг бас хуулиар зохицуулж өгсөн ба. За дээрэс нь эцсийн хэрэглэгч гэхээр одоо банкны харилцагч нар төлбөрийн одоо эцэтүүд нь банкны эцсийн харилцагч байна. За эдгээр одоо харилцагч нарын одоо эрх ашиг энэ одоо маш сайн энэ хуулиар хамгаалагдсан байхаар ингэ зохицуулууд хийгдсэн. За нэгдүгээрт бол энэ Монгол улсад байгаа энэ төлбөрийн систем гэж одоо ямар систем байдیں۔ А энэ төлбөрийн системээр юу дамжиж явдیں۔ За энэ төлбөрийн системд хэн оролцдیں۔ Хэн зохион байгуулдیں۔ За тэгээд энэ оролцож байгаа улсууд нь өөрөө нүгээрээ ямар үйлчилгээ бүтээгдэхүүнийг авч хэрэгэлдэг ингээд олон харилцаануудыг нэг хуулиар ингэ зохицуулж өгж байгаа хамгийн чухал ашилбууд нь байна. За хоёрдугаар тэгвэл одоо энэ банк санхүүгийн байгууллагын одоо энэ бүтээгдэхүүн үйлчилгээ үйл ажиллагаа бол их шинжлэх ухааны техникийн дэвшил сүүлүүд их тулгуурладаг. Энэ бүтээгдэхүүн үйлчилгээ дандаа энэ дээр суурилж гарддаг болсон. Дэлхийн өөрөө яг тийм хандлагатай байна л да. Одоо мөнгө маань өөрөө ингээд цаасан хэлбэртэйсэн бол одоо ингээд бэлэн бус цахим хэлбэртэй болж гарч ирээд цахим хэлбэртэй маань зөвхөн карт байдаг гэсэн бол одоо энэ технологийнхаа дэвшлэр нөгөө чип гэдэг юм руу ороод тэгээд чиптэй юм болсон гэхэлээр зөвхөн карт гэвэл гар утас ч өөрөө чиптэй учраас чипэрээ бас төлбөр тооцоо гар утасны чипэр төлбөр тооцоо хийх болоод за дээр нь бас аюулгүй байдал нь их бас чухал асуудал гэхдээ аюулгүй байдлыг яаж хамгаалдаг вэ? За мэдээж энэ нөгөө их одоо энэ төлбөр тооцоо маань өөрөө мөнгө шттэ. Тэгэхээр мөнгө гэдэг маань энэ одоо харилцагчийн, хадгаламж эзэмшигчийн, компани аж ахуй нэг жил мөнгө. Тэгэхээр энэ мөнгө маань өөрөө хэр найдвартай байна, хэр аюулгүй байна, хэр бас зөв шилжиж явж байна гэдэг. Энэ олон харилцаанууд бүгдээрээ зохицуулагдах бол Монгол улсын иргэн би хэрэгэн таач бас Монгол төрөө хүндэтгэж хойлоо дэдэлж амьдарцгаая. Улсын хурлын эдийн засгийн байнгын хороо 2017 оны 4-р сарын 26-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийх үеэр гишүүдийн дунд өрнсөн асуулт хариултад үзэгч та бүхэн анхаарал хандуулно. Тэгээ энэ бүх системүүдийн хооронд нь холбох, уялдуулах татвар гайл
энэ бүгдтэйгээ уялдах хэвээр. Хэрвээ яг нэгдсэн төлбөр тооцооны систем хийгэж юм бол энийг хийхин тулд компани иргэн бүгд кодтой байх хэвээр. Кодчил хийгдээд бүгд хамрагдаад бүх гүйлгээ энэ төлбөр тооцооны системийн хүрээнд явагддаг болчих юм бол наадах чинь нэлээд том бичил авчрах байх. Энэ тал дээр яг бэлтгэл ажил хэр хийгдсэн юм бэ? Өнөөдөр явж байгаа энэ төлбөр тооцооны систем маань зөвхөн банк хоорондын төлбөр тооцоо гэдэг банкар дамжаад одоо банкны цаанаа харилцагч банкар дамжиж явж байгаа. Тэгэхээр банкур бол өөрөн кодтой. Төрийн сан бол бас банктай адилхан код аваад явж байгаа. Тэгэхээр бол энэ систем бол улам нэгдээд явах хэрэгтэй. Одоо банк бус ч юм уу таны ярьж байгаа тэр кодын систем бол банкнаас цаашаа гараад дамжиж явах боломжтой. Тэгэхээр бол одоо ингээд систем нь өөрөө улам нэг болж байгаа. Урд нь бол зөвхөн банкны салбар нь нэг, банк бус нь нэг, банкнаас гадуурх нь нэг. Сангийн амтай холбоотой төрийн сан ингээд тусдаа явж ирсэн бол одоо энэ бүх систем нь нийлж очиж эхлэх юм. Тэгээ таны ярьсан дөрүүн дээр гайл датвартай холбоотой юм дээр хэлэр шүлжээ ороод энэ техник технологийн дэвшлүүдийнхэн тэр POS машин нь одоо янз янзын технологийн дэвшлийнхээ төлбөр тооцоо их боломжтой бүх юм нэг шүлжээнд нэгдэх юм бол энэ бүх юм нэг болж ийм хөгжих боломж нь илүү бас нэгдэж игэн. А ер нь зөвөр үндэсний хэмжээний тийм системтэй болох юм бол татвар гайл бүх хийгдэж байгаа гүйлгээ худалдан авалтууд амлалтын бүртгэлөө бүгд хийгддэг болох хэвээр. А тэгэх юм бол нэгдсэн кодтой иргэн компани бүгд кодтой байх хэвээр. А тэгэд ирэх юм бол харин тэр бол үндэсний систем үү. Тэгэд ирэх юм бол бүгд хянагдана шүү дээ. Бүх гүйлгээ бүх мөнгө урсгал хянагдах байхгүй юу. Тэгэхээр энэ бол зүгээр банкны нэгдсэн төлбөр тооцооны систем юм байна л да. Нэр мэрийн нас жоохон анхаарахгүй бол наад чинь үндэсний гэж ингэж гисэн. Банк хоорондын гэж зөвхөн тодорхойлох нь бас өрөсгөл. Ерөөсөө төв банкар дамжиж хийгдэж байгаа үндэсний төлбөрийн системд оролцож байгаа бүх талуудын статусыг тодорхойлох сүүлийн 27 жил явж ирсэн энэ хуулийн эргэцүүлэн орчингуй явж ирсэн энэ бүх зүйлүүдийг системчилж хуульчилж байгаа юм. За сая давуу сүрэн гүшүүний ярьсан тэр санхүү удирдлагын мэдээллийн систем, санхүүгийн нэгдсэн удирдлагын систем гэдэг төсөв төрсөн төсөвтэй холбоотой санхүүгийн харилцаануудыг энэ хуулиар бас дэд хэлбэрээр зохицуулж байгаа. За санхүүгийн удирдлагын систем таны яг хэлж байгаа тэр системийн гол одоо толгой нь бол төрийн сан. Төрийн сан энийг толгойлж төв банктай харилцаж оролцсон. За дэд хэлбэрээр төрийн сан цаашаа яг таны ярьсан тэр санхүүгийн удирдлагын мэдээллийн систем төрийн байгууллагуудын ялангуяа төсөв бүрдүүлэгч байгууллагуудын оролцдог тэр дэд тогтолцоог бас энэ хуулиар зохицуулж өгнө. Энэгээр нэгтгэж төрийн сан харин трийгээ толгойлж удирдах одоо энэ хуулиар зохицуулагддаг бусад дэд зөвшөөрлүүдийг авснаар энэ үндэсний төлбөрийн системд бүхэлдээ оролцоод явах үндэсний төлбөрийн системээр дамжуулж трийг бүхэлд нь бас хянах төв банк энийг тооцоолдоо авч явах ийм бүрэн боломжууд энэ хуулиар нэгднэ. Ер нь тооцоолж үзсэн юм байна. Энд хийж байгаа энэ шийтгэж байгаа асуудлуудын кичнээ хувь нь одоо зохицуулттай байсан, хэдэн хувийн зохицуулттай байсан, сайжруулсан ийм судалгаа байна уу гэсэн. Ийм хоёр дахь асуудал юм байна. Гурав дахь асуудал янз бүрийн зөвлөл энэ төр байгуулах юм байна л да. Тэгэл одоо оператор зөвлөл гээд. Тэгээ Монгол банкнаас банкны ерөнхийлөгч тэр төлбөрийн одоо хэмжээ энэ төрийг тогтоож өгөх юм байна. Тэгээ эцсийн эцэст одоо харилцагчдаар очиж одоо янз бүрийн тийм нот одоо нэмэгдэх үү дээ. Урд нь бол энэ банк эрх бүхий этгээдийн төлбөр тооцоо зээл хадгаламжийн тухай гээд нэлээ урт нэртэй хуулиар явж исэн хагас зохицуулалттай явж исэн бүрэн энэ бүх асуудлыг бол зохицуулж ирээгүй. За энэ хууль маань өөрөө бас 1997 онд гарч исэн хууль учраас бол энэс хойш бол нэг олон өөрчлөлт орж одоо өнөөдрийн амьдралын энэ шин шин гарч байгаа техник технологийн дэвшлийн талаар зохицуулалт байхгүй байсан учраас энэ хууль гарч ирснээрээ энэ бүх хэмийг бол зохицуулалтанд оруулж байгаа юм. Тэгээ илүү зохицуулалтанд оруулснараа хязгаарлалж байгаа биш, илүү боломжийг нээж өгөхөөр энэ хууль дээр бол тусгачихсан байгаа. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд санал авч байна. Иргэн та саналаа. Улс их хурлын аль бие осны форум цаг парламент цагийн манай цахим хилэлцүүлэх системээр Монгол шуудан компани бүх салбаруудаар Facebook дэх үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт пэйж хуудасаар гар утасны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт аппликейшнээр Монгол улсын төрийн ордонд өөрийн биеэр авчирч өгөх боломжтой. Саналыг 2017 оны 9-р сарын 10-ны өдөр хүртэл хүлээн авна. Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд иргэн та саналаа заавал өгөөрэй. Монгол улсын их хурлын тамгын газар.
Үндэсний төлбөрийн системийн тухай хууль хэрэгжснээр бэлэн мөнгө төлбөрийн баримтаас гадна цахим мөнгө төлбөрийн карт зэрэг төгөргийг орлон төлбөр тооцоонд хэрэглэх зөвшөөрлийг Монгол банкнаас олгох, хил дамсан төлбөр тооцоо, мөнгөн гойволго, хөдөлгөөнт банкны үйлчилгээ зэрэг үйл ажиллагааны цар хүрээг өргөтгөхийн зэрэгцээ, зах зээл нэвтрж байгаа төлбөрийн үйлчилгээ, түүний хэлбэрүүдийн хөгжлийг дэмжих боломж бүрдэж байгаа юм а. Үүнээс гадна үндэсний төлбөрийн систем нэгдсэн зохицуулалттай болсон, оролцогчдын эрх зүйн байдал тодорхойлогдсон, цахим мөнгийг хуульчилсан, хэрэглэгчийн эрх ашигын хамгаалалт сайжирсан, хязгаарлагдмал хүрээнд төлбөрийн үйлчилгээ үзүүлэгчид хяналт тавих боломжтой болсон төдийгүй, үндэсний төлбөрийн системийн аюулгүй, тасралтгүй, найдвартай, үр ашигтай байдлыг баталгаажуулсан юм. Хуульд ямар шинэлэг зохицуулалтыг оруулж ирсэн талаар ажлын хэсгийн ахлагч Улсын хурлын гишүүн Жавхлан ийхүү ярьлаа. Одоо шинэ зохицуулалт орж иж байгаа нэг одоо гол зүйл бол эн цахим орчин дэх төлбөрийн системний яг цахим мөнгөтэй тодорхойлтыг зааж өгсөн байгаа юм л да. Сүүлийн 10 жил ер нь манай энэ бизнесийн орчинд интернет орчин за мөн банк санхүүгийн төлбөрийн систем хэрэгэлдэг оролцогч нарын хооронд бол бас энэ цахим мөнгө одоо янз янзын хэлбэрээр одоо компаниуд за мөн манай утасны оператор компаниуд ч тэр банкуд ч тэр өөр өөрсдийн одоо тэр анх гарч ирсэн хэлбэр нь бол урамшууллын системээр тийм ээ манай бонус систем гэдэг ийм системээр гарч ирсэн бол сүүлдээ энэ одоо энэ нэг жирээ одоо худалдан авалт хийх хэмжээнд хүртэл өвжиж ирсэн л дээ. Тэгэхээр энэ бол мөнгийг орлох хэмжээний ийм хэрэгсэл болж ирж байгаа учраас энэ хуулиар бол заавал зохицуулах хэрэгтэй болж ирж байгаа. Тэгэхээр ийм ямар ч одоо цахим орчинд гарч ирж байгаа энэ мөнгө нь өөрөө цаана яг бодит мөнгөөр баталгаажсан байх учиртай. Тэр энэ хуулиар цахим нэг мөнгө нь одоо нэг төрөгтөө тэмцнэ гэж ингэж хуулиар одоо заасан байгаа. Тэгэхээр цахим орчинд байгаа ямар ч төрлийн цахим мөнгө цаана одоо бодит мөнгөөр баталгаж хэвстэй гэдэг хуульчлагдсан ийм шин зохицуулт байгаа юм. Захин мөнгө маань өөрөө заавал төгрөг гэдэг нэртэй байх алгүй. Тэгэхээр бол одоо Монгол улсад бол бас ийм шинээр жижиг сажигаар одоо дөнгөж шинэ бизнесийн эхлэл маягаар захин мөнгөнүүд бий болж байна. Одоо ялангуяа одоо MobiCommerce утасны одоо явж байгаа Candy гэсэн дээр захин мөнгө бас гараад ирсэн байна. Unitel-ийн жижигэд бас нэг захин мөнгө байна. За дэлхийд нилээд одоо сүүлийн үед дэлхийн улс орнууд анхаарлаа хандуулаад байгаа дэлхийд нилээ үн цэнтэй болоод байгаа биткойн гэдэг нэг цахим мөнгө байна. Жишээлбэл энэ цахим мөнгө гэж юу юм? А энэ цахим мөнгө ямар ямиг энэ цахим мөнгө гэж ойлгох юм? А ямар үед Монгол банк юм уу энэ банкуд хүлэн зөвшөөрч одоо төлбөр тооцоонд ашиглах юм гэдэг талаар бас энэ хуулийн тодорхой заалтууд байж байгаа. Тэгэхээр бол яванда ингээд цахим мөнгө маань өөрөө бас төгөргийг оруулж эхэлж байна л да. Одоо жишээл кино үзэхдээ кендигээр кино үзэж болдог. Ийм худалдаж авах тэр кендигээр худалдаж авч болдог ч юм уу. Ингээд жижигээр бас авч болдог ч юм уу. Ингээд яванда энэ маань өөрөө олон нийтийг хамраад эхлэх юм бол тодорхой хэмжээ хяналтанд орох хэвээр зохицуулалтанд орох хэвээр энэ үднээсээ одоо цахим мөнгө гаргаж байгаа ч хүн нэгжүүд одоо тэр үйлчилгээг үзүүлж байгаа компаниуд яванда шууд энэ төв банкны одоо энэ дээрээс нь зөвшөөрөл олгодог одоо санхүүгийн үйлчилгээний зөвшөөрөл олгодог санхүүгийн зохицуулахороо Монгол банкны энэ хяналтанд орж эхэлнэ. А Монгол банк санхүүгийн зохицуулахороос хянахтаа бол мэдээж тэр бизнесийнх нь хэвийн ажиллагааг алдагдуулахгүй ганцхан хэрэглэгч эрх ашигыг хамгаалах үднэсэл байна. Жишээлбэл одоо нэг иргэн өөрийнхөө тодорхой хэмжээний мөнгийг төгрөг хэлбэрээр биш би тэр цахим мөнгө хэлбэрээр ягаад гэвэл би цахим мөнгөөр байнга одоо харилцаанд ороод байна. Кино үзэхдээ хэрэглээд байна, ийм авахдаа хэрэглээд байна гэдэг. Энэ утгаараа би бүх мөнгөө цахим мөнгө болгохыг хэм бол тэрний тэр хүний одоо хадгалуулж байгаа тэр мөнгийг яаж аюулгүй байх талаас нь хамгаалах нь бол угаасаа санхүүгийн зохицуулах орчин Монгол банкны үүрэг учраас бид хэд энэ дээр хяналт тавьж явна л да. За дээрээс нь мөн техникийн шинжил одоо хайтек гэж ярддаг энд дээр суурилсан альва шин төрлийн бүтээгдэхүүн цахим карт одоо бусад өөр шин яг ямар ч маргааш одоо бүтээгдэхүүн гарч ирэх гэдэг нь тодорхойч мэдэхгүй тэр бүрийг одоо шинээр хүлээж авах тэр зохицуултуудын энэ хуулинд одоо оруулж өгснөөрөө маш одоо ийм тав ийм шинэлэг болж чадсан. Төлбөрийн эзэн буюу хэрэглэгчийн эрх ашигийг хамгаалах талаар хуульд хэрхэн тосгсон бэ? Энэ асуултад хариулт авъя. Тэгэхээр энэ төмс төлбөрийн систем одоо уучлагснаар иргэдэд ямар очилбогдолтой юм бэ гэж. Тэгэхээр иргэдийн маань төлбөрийн систем төлбөр тооцоо илүү найдвартай, нууцлал өндөртэй болж ирж байгаа гэж үзэх хэрэгтэй. Илүү одоо банкнда итгэх итгэлтэй нь одоо баталгаажж байна гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр одоо банк харилцагч нарын хоорондын бизнесийн хамгийн одоо гол одоо нэгэн зүйл одоо итгэлцлэр тогтдог энэ систем маань одоо зүгээр баталгаажж байна л гэж ойлгох хэрэгтэй. Мөнгө маань өөрө бэлэн байх юм бол хүн өөрө төрөвчнээсээ гаргаал тэгэл одоо дэл худалдан авалт дэлгүрт худалдан авалт хийгээл явж яадаг. А тэгэхээр одоо энэ маань өөрө бэлэн бус болоод ингээ картаар дамжаад эхлэхлээр
тэр карт нөрөө аль нэг банкны гаргасан юм уу, аль нэг одоо төлбөрийн системд үйлчлэгээ үзүүлдэг нэг компанийн гаргасан л бүтээгдэхүүн байгаа шүү. Тэгэхээр энэ энд нь өөрөө хүн итгэж мөнгөө байршуулах болно. Тэгэхээр энэ итгэж байгаа нөгөө байгууллагын маань тэр бүтээгдэхүүн ажил үйлчлэгэн хэр найдвартай, хэр хамгаалттай, хэр аюулгүй байна гэдэг нь маш чухал. Тэгэхээр одоо та карттай байлаа гэхэд төлбөрийн картнаасаа мөнгөө одоо худалдаа авалт хийж итэл одоо мөнгө чинь байгаа юу, байхгүй юу, эсвэл илүү бас авч чинь үү? За тэгээд зөвшөөрөлтөө авч чинь үү, зөвшөөрөлгүй авч чинь үү гэж олон асуудал гарч ирнэ л тэ. Одоо та бүхэн бол хүм манай иргэд бол бүр сайн амьдрал дээр мэддэг одоо дэлгүүрээс худалдаж авалт тэгээд картаар төлөх болоход заавал нэг пин код ч юм уу, нууц код хийдэг штэ. Тэр нууц код гэдэг маань өөрөө бол одоо энэ эрх зүйн зохицуулалтын хэр бол одоо цахим гар юус гэсэн үг л тэ. Гар юус гэж үзэг бариад зурж байгаа биш, тоогоор цахим хэлбэрээр одоо зөвшөөрөл олгож байгаа таатай. Тэгэхээр энэ бүгдийн нууцлал аюулгүй байдал нь хэр байна гэдэг нь хамгийн чухал. Тэгэхээр энэ бүх асуудлыг бол энэ хуульд бас тусгаад өгчихсөн байгаа. Үндэсний төлбөрийн системийн тухай хууль хэрэгцсээр хамгийн том ач холбогдол бол энэ бид энэ олон улсын харилцаа, олон улсын банк санхүүгийн систем дотор бид маш тодорхой байр суурин тэдний шаардлага хангасан олон улсын одоо тэр төвшөнд нийцсэн тийм хууль эрх зүйн зохицуулалттай болж чадчихаг байхгүй. Одоо ерөөсөө энэ банкны систем, төлбөр тооцоо систем гэдэг нь бүгд одоо цахим өрчлөөр явагддаг болсон. Яг харилцагч бол банкн дээр амьдралдаа ер нь бараг нэг л удаа л очдог. Бусад үед нь бусад одоо хугацаанд бол зайнаас харьцдаг. Бүхэл одоо цахим өрчлөөр явагддаг болсон л да. Тэгэхээр энэ одоо дэлхийн нийтийн техникт суурилсан, технологи мэдээллийн одоо шинжилт, дэлхийн технологийн шинжилтээр суурилсан энэ төлбөр тооцоо системийн орчинд бид одоо хуулиараа яг энэ зэрэгтж орж ирж байна гэдгийг л бид баталж харуулж байна. Тэгэхээр энэ одоо дэлхийн одоо бусад бүх интеграцлагдж байгаа төлбөр тооцоо систем рүү бид одоо нэвтрж ороход үл хэрэгцүү орчин байна. Бэлэн боллоо. Шаардлага анх хүч болж ирж байна гэж ойлгох хэрэгтэй. Энэ бол нийгмийн талаас бол маш том ач холбогдолтой. Өөрөөр хэлбэл энэ сугуудаар дамжаад бид одоо олон улсын зах дээрч төр мөн олон улсаас манай зах зээл рүү одоо төлбөр системүүдэн цахим орчноор дамжиж орж ирэх одоо бүрэн боломжтой болж ирж байна гэж ойлгох хэрэгтэй. Ингээд Монголын харилцагч юм уу аль нэг одоо иргэн хүлээтгээд хинч гадагшаа төлбөр тооцоо хийх болно, очиж худалдаа авалт хийх болоход өөрийнхөө л нөгөө авч явж байгаа картрал хийдэг ш. Тэгэхээр энэ картыг яг дэлхийд нэг цөөхөн бас ийм дэлхийг одоо шүлтсэн өөрийн шүлжээтэй тийм юмнууд байна л да. Одоо үйлчлэг үзүүлдэг байгууллага одоо Master гэж байдаг, Visa гэж байдаг. За тэгээ хятадын Union Pay гэдэг одоо манай харилцагч нар энэ бүгдийг сайн мэддэг болсон. Тэгэхээр энэ шүлжээгээр дамжиж явж байгаа. Тэгэхээр энэ шүлжээ нь өөрөө нэг дэлхийн өөрө шүлжээ учраас өөрөө бас нэлээд олон улсын дэлхийн тийм хэмжээний стандарттай одоо хамгийн багадаа ийм аюулгүй байдлыг ингэж хангах хэрэгтэй ч гэдэм юм уу. За SQL тэр хамгийн сүүлийн технологи нь тэр чип нь өөрөө ийм стандарттай байна гэд тэрийг одоо хангасан тэр юуг нь манай Монголын дотоодын банкуд бас цуг хангаж явж өөрөө харилцагчд өгөх хэрэгтэй л та. Тэгэхээр энэ үднээсээ одоо бид хэдийн одоо цохон багуулж байгаа энэ төлбөрийн систем нь өөрөө тэр олон улсын жишгт бас нийцж очих юм. Иргэд хэрэглэгчд юу хүлээж байна вэ? Энэ асуултын хариултад анхаарлаа хандуулъя. За жишээ нь олон улсад хамгийн өргөн хэрэглэгдэг интернет орчны төлбөрийн систем болох одоо PayPal гэдэг үү. Одоо жишээ нь манад бол PayPal юм нь хараахан бий бол чадаагүй. Яагаад вэ гэхээр нэг удаа PayPal-ийн талынхан бол Монгол орж энэ манай зах зээлд нэвтрэхэд оролцсон боловч эрх зүйн зохицуулалтанд дутуу байна. Энэ болох бол ямагч энэ одоо энэ бизнес эрхлэх боломжгүй нэг буцаагаар явсан. А одоо бол энэ бүрэн боломжтой болж ирж байна. PayPal жишээ нь одоо нэг л жишээлж үлд PayPal имэн одоо манад бид нэгдэж чадах юм бол бид энэ төлбөр системээр дамжаад одоо дэлхийн онлайн худалдаа руу одоо ямар ч төвшөнд нэвтрч чадах бид нар худалдах манай одоо Монголын үйлдвэрлэгч нар энэгээр дамжаад одоо бараа бүтээгдэхүүнээ энэ төлбөр системээр одоо борлуулалтаа хийх бүрэн боломжтой болж ирж байгаа хэрэг. Тэгээ манайх ч бас өөрсдөө энэ төлбөр систем зохиогоод энийг нэвтрүүлж болно. Гэх мэт ийм олон сувгуудаар бид дэлхийн нийтийн олон улсын хүлэн зөвшөөрөгдсөн төлбөр тооцоо системдэр хууль өргөцсөн орчны үед шаардлага анхаар одоо энэ зэрэгцэж ирж байна гэж болох хэрэгтэй. За тэгээд дээр нь одоо зөвхөн төгөргөөр биш мэдээж Америкийн нэгдсэн улсад очих чинь төгөргөөр үйлчлэхгүй шүү. Тэгэхээр яаж өөрийн одоо миний харилцах хадгаламжинд байгаа дансанд байгаа мөнгө төгөрг маань өөрөө яаж одоо доллар болж болох уу, яаж юань болж одоо хятад гүйлгэж болох уу, эсвэл яаж вон болж одоо солонгост гүйлгэж болох уу гэдгээрээ банкны энийн зохион байгуулж өгөх юм. Тэгэхээр өөрөө нөгөө төлбөрийн карт маань өөрөө тэр олон одоо олон улсад хэмжээнд ашиглагдаж болох үс тийм стандартаар бас тоноглогдож хангагдсан байх хэвээр. Ийм шаардлагыг бас төв банкны зүгээс бас тавьж байгаа. Хуулийн ёсчлэл мөрдөж
Тэнгэрийн зарлаг гэж дээдлсэн цагта Монгол үргэлж мандаж байсан. Модон шинж юу? Чингис хааны үеэс их ёсон тогтсон Монголын хүч хуйланда. Хуйлан дээдлцгээв. Үндэсний төлбөрийн системийн тухай хууль батлагдсантай холбогдуулж уг хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийг улсын их хурлаар мөн баталсан юм. Долоон зүйл залт бүхий уг хуулийг 2017 оны 5 дугаар сарын 31-ний өдөр баталсан. Ингэснээр үндэсний төлбөр тооцоо эрхлэх асуудал хууль эрх зүйн хувьд дотоод төдийгүй олон улсын хэмжээнд боловсронгүй болж байгаа юм. Төгсгөлт нь давтан хэлэхэд үндэсний төлбөрийн системийн тухай хууль 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлнэ. Энэ бол одоо цоошин нэмийг бий болгож явуулах гэж байгаа шээ. Одоо байгаа харилцааг л угаасаа арай сайжруулж зохицуулж байгаа учраас них бол асуудал ялангуяа иргэдэд юм аж ахуй нэгжид бол гарахгүй. А зөвхөн банк санхүүгийн байгууллага ч юм уу эсвэл одоо энэ одоо ийм төлбөр тооцооны ажилд шинээр одоо бизнес хийж үйлчилгээ үзүүлэх гэж байгаа компаниуд бол одоо тодорхой хэмжээг нэг зөвшөөрөл авах асуудлууд гарч ирнэ. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд санал авч байна. Иргэн та саналаа. Улсын хурлын албан ёсны форум цаг парламент цагийн манай цахим хилэлцүүлэх системээр Монгол шалан компани бүх салбаруудаар Facebook дэх үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт пэйж хуудасаар гар утасны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт аппликейшнээр Монгол улсын төрийн ордонд өөрийн биеэр авчирж өгөх боломжтой. Саналыг 2017 оны 9-р сарын 10-ны өдөр хүртэл хүлээн авна. Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд иргэн та саналаа заавал өгөөрэй. Монгол улсын их хурлын томын газар. Улсын их хурлын томын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг. Хуулийн тал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар үндэсний төлбөрийн системийн тухай хуулийн талаар танилцууллаа. Бидний бэлтгэсэн нэвтрүүлэг үгээр өндөрлөж байна. Анхаарлаа хандуулан үзсэн үзэгчдэд баярлалаа.